За Монгол сэтгэлгч мэрэгч мэлгч гэсний 60 жилийн ой төрүүлсэн Хавлцсан подкастын тусгаа дугаар нэг хэрэгжилж байна. Тэгээ Хавлцсан подкастын тусгаа дугаарт одоо өргөж ирсэн зочдоо одоо өөр өөртэйгээ танилцуулах юм. Мэсгэлээ. Аа за. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Намайг Бат Эрдэнэ гэдэг геологийн сургууны төвд ахлах инженер мэрэгчтэй. Аа та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Намайг Лавсрынгийн Навсрын гэдэг GM Exploration компани захирлын гүйцэтгэгч байна. За миний хувьд бол Монголын хайгуулсан залуучтай болгоо нэг тэргүүн соёл эрдэнэ. Америк төслийн геологч гүн бэлэг магистрант. Магистр. STS лабораторийн бизнес хөгжлийн менежер бол. За сайн байна уу. Миний би STS-ийн геологи тухай сургуулийн багш Жавхлан гэж хүн байна. За би тэгвэл та бүхэнээс эхний асуултаа ингэж асуумаар байна л тийм. Ер нь Батэрднес ус тусгаад асуумаар байна. Ягаад гэвэл чиний бас одоо докторантын судалгааны ажилчин бас яг энэ чиглэл рүү явж байгаа. Монголын геологийн одоо арганы үйлсэл хөгжил одоо бодлогын талаар хөвчлэн тусгаж байгаа болохоор би энэ асуудыг чамаас асууж эхлэх юм байна. Үүдэлчин соёлтой монголчууд яг хэдийн үеэсээ яг ямар шалтгаанаар ингэ одоо геолог гэдэг энэ салбарын одоо судалгаа шинжилгээний энэ юм гэж үүссэн юм бэ? За энэ би айлхад очихаа харилдаг гэдэг. Тэгэхээр олонхаа одоо ашигтмалтмал гэдэг бол хүн төрөлхтөн дэлхийд үүссэн цагаас эхлээд ерөнхийдөө ашигтмалтай харьцаж эхэлсэн байгаа. Тэгэхээр манай орны хувьд бол геологийн алба байгуулагдсан гэж ярих юм бол 39-с 60 оны үед бол Монголын геологи алба байгуулагдаад тэр үед бол одоо суурин тавигдсан гэж байгаа. Зөвлөлт холбоот улсын одоо боловсон хөгжин техник дээр техник хангамжтайгаар суурин тавигдаад одоо 57-оос 90 он хүртэл бол бид ориглоё гэж үзэж байгаа. Тэр бол Монгол геологи мэрэгчлэлтэн бэлтгэж гисэн байгаа 61 оноос болоод анхны төгсөгч нь 63 онд анхны төгсөгч нь 13 оюутан төгссөн гэдэг. Тэгээ 90 оноос хойших бол социализмын үе боيو одоо үе гэж гурван ангиж болохоор байгаа юм аа. Аа тэгвэл энэ дэр миний асуумаар байна. Ер нь монголчууд яагаад энэ төрлийн судалгаа гараад ирв яг ямар одоо хүчин зүйл нөлөөлв? Аа манайх нүүдэлчин иргэншлээс суурин одоо Улаанбаатар хотод те суурин иргэншил шилж тэр үеэс гулаад барилга барьж эхэлсэн те барилга барьцахын тулд юу хэрэгтэй вэ? Шавар хэрэгтэй те тоос хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр л байгальтайгаа холбогдоод гэлж байгаа. Тэгээд бид нар суурин иргэншил шилж нүрс хэрэг болсон тийм ээ. Ток гарах юм. Ток гарахын тулд. Тэгэхээр нүрс шилж хэрэгтэй байгаа тийм ээ. Тэгэхээр бол ер нь бидний орчин тойронд байгаа бүх л одоо бидний хэрэгжилж байгаа ширээ сандал ингээл бүх зүйл одоо энэ геологитой бол салшгүй холбоотой. Тэгээд орчмондоо. Аа би энэ дэр нэмээ Жавхлан гэсэн юм байна. Жавхлан бол бас Японы доктор хамгаалсан. Аа тэгээд бас энэ жил нөгөө сая ирсэн геологч мэрэгчтэн бэлгэжсэн 60 жилийн ойж байгаа чи багшгүй өөр гэж хамгаалсан байх тай. Ер нь монголчууд яг энэ за сая Батэрдэн хэллээ ийм социализм үеийн тэр одоо социалист орнуудын нөлөөлөл гэдэг юм ийм байлаа Монгол орны өөрөө одоо энэ 20 дугаар зууны хөгжлийн хийхэд тулд энэ галын судалгаа зайлшгүй хэрэг болсон юм. Гэтэл 21 дугаар зууны одоо биднэрт геологийн судалгаа ямар үлдэнтэ ямар өрөг өчтэй байна. За ер нь бол Монгол орнд бол геологийн судалгаа бол одоо анх системийн үед багц одоо байгуулагдаж эхэлсэн. За тэгээ ер нь геологийн судалгаа маань ер нь бол бусад одоо дэлхийн улс орнууд ялангуяа хөгжиж буй орнуудын геологтой харьцуулахад харьцангуй эхлэлийн шатндаа явж байгаа. За тэгээд одоо ихтэй яг ер нь бол миний бодлоор бол харьцангуй бас геологийн судалгаа суу ялангуяа суур судалгаа бол ямар ч эхлэлийн шатаа амжилтаа сайн тавиад ямар ч суур сайн тавьсан байгаа. За ингээд одоо ер нь 21-р зуунд бол илүү одоо Монгол орныхаа газар нутаг нутаг орно геологийн хувьд бол идэв сайн дэлхийн бусад одоо чичгүй орны геологийн суур судалгааны төвшөнтэй нийцүүлсэн маягаар одоо сайн судлах шаардлагатай шаардлагатай байгаа. Одоо ер нь бол зарим нутгаараа сайн амжилттай ч явж байгаа гэж бодож байна. Яг бол гол геологийн судалгааны үр дүнд та ортонгоор та том том ордууд маань нэг тийм ойлгохоо тэгвэл их хөө гэж болоо. Ер нь бид бол бид нар чинь ярьдаа сайн дүрмлэл тавцчих гэж оръё. Одоо яг бас нэг бид нар
хугацаа болон чинь бас жоохон бас хэлцэх асуудал мэнийг бодлоо жоохон товч байдлаар яваад тийм. Ер нь 21-р зууны удаа бидний хэрэглэн гад шин бидний барьж байгаа ухаалаг үсттэй. Бидний ашиглаж байгаа хайбрид машинаас хаваад яг галын хөгжил галын судалгааны хөгжлийн үр дүн ихэнх хэлж байна. Тэглаасаа. Одоо гинх нь бол тий одоо энэ шин технологи смарт утас за тэгэл цахилгаан машин гэх мэт одоо өөр шин технологитой холбоотойгоор одоо зөвхөн алт болон бусад зарим нэг металлуудаас гадна газрын хуур элемент литий, кобальт за балч чулуу тий гэх мэт одоо зарим нэг одоо ашигтнуудын илт хэрэгцээ нэмэгдэж байна. Цааштай ч улам нэмэгдэнэ. За тэгээ энэ төрлийн одоо судалгааг уул үндэстэй суйртайгаар одоо судалж одоо энэ төрлийн ашигтнууд нүлээ одоо Монгол орны төвсгэс олж илрүүлэх тал дээр илүү одоо сайн анхаарч ажиллах нь одоо бид талууд ялж шүтээх одоо үүрэг ажиллагаа хийж байна цааштай. За энэ талаас одоо Монгол орны ирээдүйн хөгжилч одоо бас шалтгаална. Жишээл одоо газрын хуралдаанд гэх юм бол баг дэлхийн нийт одоо 98 хэрэгцээний баг 90-90-с дээш хувийн зөвхөн хэд орно гаргаж байна. Баян ордог одоо тий даалгартай. Энэ бол өөр Монголын нутаг дэвсгэр. Оршдог архитектор Монголын хилтэй нэлээ ойрхон. Тийм учраас одоо магадгүй одоо бас манай хил дотроо ийм том ордыг бас албар ордыг ч олох магадлал бол байна. Тийм учраас бас. За үүгээр тэгэхээр яг би бол сайн хөгжлийн талаар бидний хэлцлээ. Одоо дараагийн зүйл бол би ерөнхийдөө бол сонсож байгаа юм уу сонсож байгаа хүмүүстээ зөвлөхөд өнөөдөр бидний энэ тусгаа дугаараараа ямар ямар асуултыг хэлцээ ин товчон бас мэдээлэл өгсөн зүйл болов уу гэж. Тэрний юу болж байгааг үгээр нэгдүгээр бол усын төсвийн судалгааны ажлын талаар ярилцж байгаа юм. За хоёр дахь нь бол усын төсвийн судалгааны ажил явуулж байгаа одоо яам агент хэд гэдэг юм уу? Геологийн бодлогын чиглэлийн талаар хоёр дахь асуулт маань хэлцэн. Гурав дахь нь бол ер нь бол одоо саяхан уудар хаа гүндүүлэлтийн яамаас санал асуулга одоо нэгсэн зэвлэлтэй холбоотойгоор авчирсантай холбогдуулаад ер нь залуу мэрэгчлүүд залуу инженерүүд нэгсэн зэвлэлийн талаар одоо өөрөө байр суурь илэрхийлсэн ийм одоо гурван ерөнхий шийдвэр дээр ярилцсан. Тийм болохоор эхний сэдвээр бүгдээрээ бас орцгоё. Тэгэхээр эхний сэдвээр би одоо давс асуумаар байна л даа. Давс өрнөөс яагаад асууж байгаа шалтгаан гэвэл ер нь бол усын төсвийн судалгааны ажлын тендер шалгараад тий тэр тендерийг одоо гүйцэтгэж байгаа компани одоо зүсээ үний хүндэж байгаа. Тэр ажлын судалгаа хийж байгаа үний хүнд бол ерөөдөө судалгааг одоо мэдээж бүрдүүлж материалаа бүрдүүлээд тендерс шалгарах гэж явцыг чи бас хүмүүс тайлбарлаач. Магадгүй бас дараа бид нэр энэ тендерс шалгараа үгний байр суурь талаас нь ямар асуудал байгаа талаас ярилцах болтой. Эхлээд бас нь. За одоо манай судалцоор судалгааны тендерийн явцын талаар бол ерөнхийдөө манай салбарынхан бол ерөнхийдөө мэдчихэж байгаа хэрэг. Энд дээр яг анхаарах гол бол зүйлүүдийг бол ер нь бас нэг төртийг жодж байна. Хамгийн гол анхаарах зүйл маань гэвэл одоо энэ төрийн бараа үйлчлэх худалдаа хуулийн тэр 14-р дугаар зүйлийг бол маш сайн анхаарах хэрэгтэй. Түүн дээр байгаа 7 задрага байгаа. Тэр 7-оо сайн анхаарах хэрэгтэй. За тэгээд тендерийн өвдөлийн хүснэгт гэж байгаа. Тэн дээр бас хана хугацаа байгаа. Тэн дээр гоцлон тэр нэг тендерийн одоо үйлчлэлийн баталгаа байршуулах тэрийг бол хана хугацааг нэг сайн анхаарах хэрэгтэй. Тэгээд одоо бодлосон хүчний талаар одоо тэрний тухайн нийгмийн даатгал төлөлд тэн дээр бас энэ гоцлон анхаарвал зүгээр аа. За ер нь бол мэдээж одоо шалгарсан талаас бол юм. Би бол одоо бас тендер бичээд тодорхой юм дий бол би бол гүмбилийг бол юу гэж хэлэх гээд байгаа гэхэлээ. Ерөнхийдөө бол чи 2006 оноос хойш одоо 20 он хүртэл 14 жил ер нь геологийн сүр судалгааны ажилд бол одоо бүх шатанд нь оролцож хэлчихсэн хүн юм. Маш олон тендерийг бичсэн чинь усан бичлэгч юм авч уусан одоо алдсан бас олон байгаа. Тэгэхээр тэрээс асуумаар юм. Ер нь манай энэ тендерийн шалгалтын тухай юм, тендерийн тухай хуйж гэдэг юм уу? Ийм зүйл мэн одоо яг энэ дээр ямар асуудал хүндрэл байна вэ? Одоо яг залуу инженер бид нэг програмд явж байгаа юм байна шүү дээ.
За ерөөд бол гол нэг шаардлагууд ба одоо сайн ихний доогийн ярдгаар тэр нэг 14-1 гэдэг шиг тийм шаардлагууд бий. Тэр нэг гүйцэтгэлийн баталгаа байрлуулахад 45 дахь нэг нь 28 хоног гэдэг юм уу тийм. Тэр хуулийг бол бид бол сайн судлах хэрэгтэй юм байна. Хуулиа сайн хараад хуулийнхаа тэр нэг шаардлагуудыг бүгднгийн нөгөө чеклист маягаар олгоод тэгэл тус бүрдэн чеклистээр одоо зөвлөл явах гэж юм уу тийм. Яг тэр байдлаар тэгж явах шаардлагатай. Тэгээ нөгөө компани нөгөө суур одоо өөрийнхөө үнэлгээ гэж байна л да. Компани одоо өөрөлдөлт бас нөгөө өмнө 5 жилийн турш одоо яг тухайн судалгааны чиглэлээр бид нүслэ хэрэгжүүлсэн байх шээ. Төслийн бүрэн гүйцэтгэлийн доо гүйцэтгэл дууссан байх шээ гэж юм тийм. Тэгээ тийм шаардлага оноо авдаг үнэлгээнүүд байна л да. Оноо хэрэгчнээ нөгөө юм аа бүрдүүлээд нөгөө нийгмийн даталт бүх татвард нөгөө бүх юм одоо аудит ингээд хийгээд өглөөч бас нөгөө оноо үнэлгээнд дээр баг байвал мэдээж нөгөө өршлөгч компанида салах боломж шалтгаан болдог. Тэгэхээр тэр компани түүх өөрөө бол сайн байх шаардлагатай тийм. Тэгэхээр өмнөх тайлангуудаа бүгдийн онц сайн хамгаалж ирсэн гэдэг ч юм уу. Тэгэл тэрнээс л одоо ялгаа компанид хоорондоо жигсаагаад ихэд ялгаа гараад ялгаа одоо онооныхоо зөвгөр авчиж байна. Тийм. Тэгэхээр бол хонч жоо. Батэрдэн бас зөвлөн судалгааны төвд бас тодорхой хугацаанд ажиллаж байгаа юм уу? Тийм. Тэгээд бас одоо судалгааны төв бол мэдээж усын төсвийн тендер юу одоо олон жиг гүйцэтгэж байгаа. Тийм. Гинзэл манайх бас 10,000 яг эдийн төсөлдөр оролцсон. Тэгээд хамгийн гол шаардах юм бол тэр геологийн даалгавартай хамгийн танилцах тийм ээ. Бүгдийг ингээд бичээд чеклэж нэг нэгээр тодруулаад тэрийг он сар өдөртөө бүгдийг сайн тулах нь хамгийн чухал. Тэгээд хоёрдугаарт нөгөө эдийн засгийн талаас нь тэр нэг сарын өмнө 4 сарын гүйцэтгэлд тэр өргөөгөө гараад ирдэг нийгмийн даатгал татвараас тийм ээ. Тэнгүүд сар гарангуут 5 сар дээр бид нар чинь нөгөө 4 сарынхаа өргөөгөө явьжсэн нөгөө эдийн засгийн тооцоо авцсан явж байгаа шүү баримтаа авсгаад өгчдөг 5 сарын 10 хэдэнд баримтаа авчиж өгдөг нөгөө төч 5 сарын үр гараад байна гэхгүй. Тэрийг бас сайн анхаарах хэрэгтэй юм байна. Хуцаан дээр. Аа хуцаан дээр. Ер нь бол хуцааны асуудлууд дээр бас нэлээд сайн анхаарч шаардлагатай юм байна. Зөв. Аа даван сүрэн энэ дээр энэ танаа бол тендерт мэдээж 3 ба трэнслэйшн компани өрсөлдөж тэг тендер хүчин төгөл болдог тийм. Тэр чи бас бусад өрсөлдөгч компаниудаа ялгарах давуу тал юм уу? Тэр нь онцлог нь юу вэ? Цаашдаа одоо магдгүй олон олон бичиг залуу одоо инженерүүд төрүүлсэн тендерчд энэ дээр анхаарах хэрэгтэй шүү. Энэ давуу тал бол ба шүү гэдэг нь зөвлөл. Бас нэг тийм чам нууц хэрэглэж байна. Энэ нууцас гэхэн бол бенефитэ манайх бас нэг шалгарах бас нэг том шалтгаан болсон нь болохоор тэр 14-р заалтан дээр их нөгөө манай өрсөлдөгч байгууллагууд жоохон асуудалтай байсан. Тэрнээс болоод одоо манайх бас шалгарах том үйлс болсон. Хоёрдугаарт бол энэ 50,000-ын судалгааг хийж байгаа арга хавчлал дээр бас шинэлэг арга хавчлалыг нэвтрүүлж бас шинэлэг санааг дэвшүүлэх нь хамгийн их чухал. Аа тэгээд түүнд бас оролцох багийн бүрэлдэхүүний ур чадвар ажилласан жилийн туршлага бас их хамаарч байгаа учраас бас нөлөөлөд байгаа юм. Тэгээд энэ бол яг хуу бид нар мэдээж яг улсын төсөв судалгааны хэлийг том юм базаа ярих нь мэдээж бид нар яг 100% мэдхгүй юу гэдэг асуудал гарч ирэх байх л та. Гэхдээ яг хуу залуучууд чөлөөтэй үйлчлүүлээ санаа бодлоо гэж олсон давтлаа алдсан боломжууд дээр алдаа гэдэг нь хэлсэн бол тэр хугацаа хуваалцах гэж солиод туршил явж байгаа юм тийм туршлаа хуваалцах зорилгоор явж байгаа юм. Тэгвэл бүгд дээрээ дараачийн асуулт дээр байна. Энэ бол дараачих бол тендерийн геологийн даалгавар нийт заалтууд гэсэн нэг асуудал байна. Тэрэн дээр би нэмж асуухд бол одоо гүмдэлсэн юм байна тийм маш олон геологийн тэндэрт оролцсон тийм олон геологийн даалгавраа танилцчихсан. Хэрнээ нэг геологийн даалгавар тавьж байгаа шаардлагууд хэр оновчтой гэдэг юм. Магадгүй нөгөө нэг жин өртөгтэйг хэр нийцтэй. Аа энэ тал дээр чи бас өөрөө байрсан. За миний хувьд бол одоо энэ мэдээж энийг улсын одоо улс өөрөө тендер зарлаад компаниуд өөрөө ашиг сонирхлын төлөө одоо энэ тендерт оролцоод энэ ажлуудыг гүйцэтгэж байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд хараадах нь бол энэ ус энэ тендерт юу тодорхой дээр гэхэл бид н ороход бид 4 жилийн төсөв батлаа одоо ингээд өөрсдөө 4 жилийн төсөв гаргаад тэндээ орж байгаа шүү. Тэгэхээр бид энэ дээр бас тутуу юм хадаад байгаа байхгүй юу? Бид энэ дээр инфляцийг бодмоор байна. Энэ дээр ажлын цалинг бас бодмоор байна. Одоо энэ чинь нэг нөгөө яг бодит байдал дээр бол нөгөө тухайн хүн ажиллаж байгаа хүн чинь жил ажиллаад 2 жил ажиллаад нэг цалингаар яваад байгаа гэж болохгүй. Ингээд нэг цалин нэмүүлэх сонирхолтой байгаа гэдэг. Инфляц жил ирэх тосон өсөж байгаа. Тэрийг ерөнхийдөө 3 жилийн ирээдүг харж ерөнхийдөө тендерийн хаягд оруулж юмөр санагдаад байна. Бас тийм үү. Инфлацтай уялдуулаад тийм. Тэгэхээр одоо бас тендер бас даваа бол юм юм хэлэх байх. Одоо нөгөө бид нар нөгөө хүндрэлийн асуудал. Одоо жишээлбэл нөгөө говь дээр явж байгаа нэг говь
гол талаар явж байгаа уулах газар нэг явж байгаа гэдэг тийм зүйл тийм хүндлүүд байна. Өмнөдгийн зэрэг гэдэг чинь тийм. Тэрийг бол бид нар бодлогын талаар дараач асуулаа. Энд дээр бид дэлгэрүүлж яах вэ? Харин тэгэхээр яг тэрийг бол бүгдүүдэд хаач чи тийм. Тэр би бол даваагаас асуумаар юм даа. Энэ яг энэ дал хуурын тал дээр ихэдөө одоо нэг яамнаас барьж байгаа бол чиглэл бол ерөнхийдөө нэг бүхний талбайн сорилтыг талбайн одоо энэ сорилтуудыг бол SAP MaaS тамруулна гэж байгаа. Энэ даалгаврт бол тусгагдсан байдаг. MaaS энэ хэрвээ өмнөх судалгаагаар одоо хэрвээ геофизикийн ямар нэгэн судалгаа хийгээгүй байх юм бол талбайн хэмжээнд геофизикийн судалгаа бас хийлгэх ийм одоо бодлого шинэ ер нь одоо өмнөх даалгавруудаас ялгаатай ийм их нэмэлтээр орж ирсэн байдаг л да. За тэгээд энэ талбайн сурцлыг бүгдийн ICP-д хамруулна гэдэг байгаа нь бол ерөнхийдөө бол маш үр дүнгийн хувьд бол сайн боловч одоо эдийн засгийн хувьд бол эргээд хүндрэлтэй нөхцөл байдал үүсгэж байгаа. Өмнөх бол бид нар чинь нэг талбайн сорилтыг дандаа гэрлийн шинжилгээгээр бүгдөө байсан. Тэр нь болоод арай хямд байсан. За одоо бүгдийн талбай SAP-д өгнө гэдэг чинь энэ чинь дөрөв дахин үнэтэй шинжилгээ хийлгэж байгаа. Энэ нь эргээд болохоор компанид хүндрэл учраад одоо дэвшилтэд сайн арга боловч эдийн засгт бол хүндрэлтэй. Энэ бол нэг юм дутагдлаа чанар байна. За геофизикийн судалгааг бол одоо ингээд хийлгэнэ гэвэл орж ирдэг. Энэ нь болохоор ихэнх геологийн компани бас геофизиктэй байж боддог, зарим нь байхгүй байдаг. Геофизикийн судалгаа гадны нөгөө нэг бараа үйлчлэгэнд нь орчход байдаг. Тэгэхээр чи нөгөө нэг яг үндсэн үйл ажиллагаа явуулж байгаа компани чинь ашиг одоо олох юм уу үйл ажиллагаа явуулахад дутагдталтай болчиход. Тэгэхээр бүх энэ 50,000 хэрэгжүүлж байгаа байгууллагууд геофизиктэй болох шаардлагатай болж байгаа. Тэгээ нөгөө өөрийн хүчний ажил дээрээ тавьж ээжлэг одоо яг үйл ажиллагааг нэг жиг бич явуулж байгаа юм л да. Энэ нэг хоёрын дутагдталтай юм байгаа даа. Тийм мэдээж геофизик бол яг 50,000 судалгааны ажил дээр, сүр судалгааны ажил дээр өндөр өртөгтэй ажил байгаа тооцоолдог. Тэр нь өөрийн хөрөнгө юм биш, гадны хөрөнгө юм болчдөг тийм. Бараа ажил цалингаа тавьхад бол хүндрэлтэй очиад байгаа юм байна. Тийм. Бас энэ дээр бас нэг нэмэх зүйл байгаа бол нөгөө одоо даал цаавар бид нар нөгөө даалгавар тендер гэж ярьж штеп. Тэгэхээр ер нь компаниго ах тендерт орохдоо нөгөө ашиг гэж үрцөө тооцдог. 15% ч юм уу. Тэгээ компаниуд янз бүрийн ажлыг хийхэд хэн ч гэсэн ер нь ашиг харна үстэй тийм. Ямар ч хүн ашигын төлөө л явж байгаа шүү дээ. Гэтэл нөгөө бид нөгөө ашиг хийхгүй гэдэг нь бага ажил хийгээд орчдөг. Тэр нөгөө ашигыг дундаас нь хийх гэдэг тэгэхээр нөгөө бусад зүйлийг нь ашигнаас хийх юм тул нөгөө бидний төлөвлөсөн зүйлүүд чинь бусад зүйлүүд ингээ хохирч эхэлж байгаа байхгүй. Жишээлбэл лаборатори хохирох хэцүү, эсвэл график зүг хохирох юм уу. Тэгээ нэг нь хохирч л таараа. Тэгжээч компани ашиг юм тийм ээ. Тэгэхээр компани ашиг хатнаас нь тооцоод өгвөл одоо ингээд ер нь зөв юм болов уу гэж харж байгаа. За би энэ дээр удуулаас асуумаар юм тийм. Сая бас даваас ер нь ярилээ юу ирсэн бэ? Тэр судалгааны ажилд одоо SAP-д өгөхөстэй юм заасан байдаг гэж тийм ээ. Ер нь чиний ингээд өөрийнх нь туршлага дээр ч юм уу ер нь нөгөө анзаарч яхад 50,000-ын буюу сүр судалгааны ажил ямар төрлийн одоо лабораторийн шинжилгээд илүү хамруулбар ашигтай байдаг вэ? Тийм. За тэгэхээр манай SGS лабораторийн хувьд одоо ингээд анзаарч яхад яг улсын төсвийн санхүүжил дээр хийж байгаа төслүүд дээр болохоор хэд хэдэн шинжилгээнүүдийг төлхөө яг ингээд сонгож авдаг харагдаад байгаа. Тэрэн дотор болохоор одоо нэг саний ICP гэж хэлсэн тийм. Яг манай SGS лабораторийн хувьд бид нэр ICP-ийн хоёр өөр төрлийн багц ядаг. ICP OS, ICP MS гэдэг. Ялгаа нь болохоор аль нь олон элементийн тоон үзүүлэлтэд шинжилгээ хийдэг одоо ийм шинжилгээнүүд байгаа. ICP OS нь бол 33 элементийг нэг баг ингээд шинжилдэг. Ийм багц. ICP MS нь болохоор энэ дээр нэмэг газрын хамгийн элементүүд ингээд ороод ирдэг. Ер нь 49-54 гэдэг маш олон элемент зэрэг ингээд шинжилгээ хийгддэг. Энэ дээр бол мэдээж яг тухайн одоо нэг төслийн хэрэгжүүлж байгаа төслийн одоо компаниудад тийм ээ энэ олон давуу талтай. Яг тэгэхээр олон элемент зэрэг ингээд одоо тодорхойлогддог учраас тэр нь юу гэдэг цаг хугацаа хэмжиж байгаа. Дээрээс нь хэрвээ одоо тухайн одоо нэг шаардлагатай элементүүдийн магадгүй юм чинь нэг эдгээр хайгуулын явцд явж байгаа төсөл учраас яг аль элементийн дагалтаг аль элементийн илүүтэй нэг одоо үндсэн эдгэр гэдгийг нэг анх тодорхойлж байгаа учраас энэ аль алах олон элементийг хамруулах нь мэдээж хэрэг одоо аль нэг элемент нь орхигдохгүй байх тийм ээ айгуул чухал ачаал багталтай гэж одоо бодож байна. Дээрэс нь ICP MaaS ICP OS-с гадна бас нөгөө
эслүүдийг тодорхойлдог шинжилгээнүүдэд төлхөө өгж байгаа юм шиг болчихсон. Бид нэр тал анзаарч байгаа л да. Эслүүдийг харж байхад надад үн өгдөгийн хувьд ингэж ярьж байна. Тэгээд бид нар болохоор одоо энэ улсын төсөөс ахуйчлалтай эслүүд дээр бол хамтарч ажиллах маш их сонирхолтой байдаг. Яг тэр энэ бол бас тодорхой хэмжээний нийгмийн харилцааны хүлийн хүрээнд тийм ээ манай лабораторид бол мэдээж бид нар үн болон одоо нөгөө шинжилгээний хугацаан дээр арай илүү нөгөө нэг ингэж яг л та хурдан хугацаанд шинжилгээг ингэж хэрэгжүүлдэг. Дээрээс нь төлбөр тооцоо нэр уян хатан байдаг. А дээрээс нь хөнгөлтийн хувьд бол бас ингэж улсын төсөөс гэдэг утгаар нь ер нь бол бас хөнгөлтийг ч гэсэн ингэж хангалттай ойлгох боломжоор нь санал болгодог. Тэгэхээр энэ дээр бол бидний төслүүдтэй одоо хамтарч ажиллах маш сонирхолтой. Тэгээ хамтарч ажиллаж байгаа. Одоо жишээлбэл Gen Exploration бол манай хамтарч ажиллаж байгаа бас өнгөрсөн жилээс ч гэсэн нэлээд ингэж байна. А гол төслүүдтэй хамтарч ажиллаж байгаа компани нэр. За. Окей, тэгэхээр би ингэ мээрэн. Жавхан сумраа гэдэг. Тэр нь чи өмнө ч гэсэн бас 50 мянган судалгааны ажиллаж байсан юм. Аа, тэгэд одоо нэг зүйл анзаарч байгаад манайх бол өнөөх насны судалгаа одоо хөтлөхийг чадахгүй байгаа. Аа, нэг 2 жилийн өмнө, 1 жилийн өмнө сайтын төсвөөс гаргаад одоо геологийн лабораторийг өнөөх насны дэжтэй шинжилдэг багцтай болгосон гэдэг ч одоо өнөөдөр 100% тэр нь ажиллахгүй байгаа юм шиг. Ям ажиллахгүй байгаа юм шиг шаардлагагүй юм ажиллахгүй байгаа. А тэгэхээр магадгүй бас ингээд тэр Японд сурч байгаа хүмүүсээр дамжуулаад Японд руу бас тодорхой хэмжээний зүйлээ хийлжсэн санагдана. Тэгэхээр ер нь бол чи бас 50 мянган сүр судалгаанд ажиллажсэн юм өнөө. Чи Японд бас тэр сүр судалгаа энэ хүн насны дэжилтэй ямар арга хийж дий дээшээ яг энэ хүнээс хичнээн дэс гарч ийж гэх юм уу. Энэ төр чи бас бидний жоо мэдээлэл. За энэс өмнө нэг энэ асуултаас өмнө би бас тэр хэм таваа зөнгөн тэгсэн дээр нэмж чандлэхэд бол тэр ICBM-ийн шинжилгээ тийм ээ. Саяхан мада саяхан жилдэр жилийн өмнө магаас уул тэр Японы бүр диспрофорийн автор нэгэрсэн бүр мангар том профессор ирээд Тэгээд тэр чилийн тэр том орд төр ажиллаж байсан. Тэгээд тэднийх болохоор яг компанийн шугамар бас ажиллаж байсан байх л дээ. Тэднийх бол талбайн сорцол хийхдээ бүх одоо авсан сорцоудаа геохимийн бүхдээ бүгдийг ICP-ээс хийцээ. Тэгээд ерөөсөө тэгээд нэг зөвхөн хавьдч одоо сарнлын хүргээ гаргаж байгаа юм байна л да. А гэтэл яг тэндээр нь тэр манай тэр Японы багш болохоор тэр Найтин гээд гараад маш шууд хээрийн нөхцөлд шууд нэштэг. Тэр Найтин багчаар тэр тухайн яг сорс тийсэн талбаа тэр нь тодорхой талбаа тэр нь яг адилхан дэж аваад тэгээд тэр Найтин багчаар ингээд хийхэд яг адилхан сорсон тэн шинжилгээгээд яг адилхан тийм сандлыг үүрэг гаргаж авсан байхгүй юу? Аа. Яг энэ бол ижил байна гэсэн. Тий, утхын үг ижил. Тэгээ бидний хийжсэн байхгүй яг тийм үнэтэй талбайн сорц бүх одоо ингээд хэдэн зуун дэгэж бүгдийн одоо тийм үнэтэй SPM-ийн шинжилгээнд өгөх шаардлагагүй. Найтэн багчаар одоо эсвэл одоо өшөөгөр хээрийн үс урдан түргэн шилждэг янз бүрийн тийм багчууд бол гараад ирсэн юм шиг. Японд бол ялангуяа Японд тийм хүү хурц сүлгүүний үеийн тийм багцуудад танилцуулсан тийм үсгэнгүүд болдог байхгүй юу? Би харж ирсэн. Яачи? Энд юм биш наа. Би энэ чинь саний ярьсан юм дээр нэг юм нэр лабораторийн зүгээс одоо нөгөө True Night гэж ярьж штэ тийм portable X-ray-ээр ингээд буудаад ерөнхийдөө ингээд бас үрдэн нь л ижилхэн гарсан ингээ те энэ дээр яг л лабораториуд одоо жишээлбэл манай SGS компани нэ нөгөө өөр ханд хэрэгдэх одоо лабораторид ингээд нөгөө мобайл лаборатори ч юм уу тиймэрхүү юм хөдөлгөөн бас байдаг л да. А тэгтээ энэ дээр одоо жишээлбэл манай юм шинжилгээ хийхэд тухайн шинжилгээнд дээр бол амар олон ингээ өвчин зүйл нөлөөлж ич тухайн тэр хариуны чанарын асуудал яригдж байгаа байхгүй чанартай байх уу гэдэг дээр яг тийм ч үрд дуугар ингээд одоо юу гэдэг нь тэгээ зооны хилбэлцлэр ингээд маш тийм тухайн үрд дүн одоо буруу байх юм бол тэгээ нэг одоо зооны одоо нэгжэл зүрх юм бол чинь ер нь бол гарах үрд дүн нь дагуулх үрд дүн нь аягүй тийм нэг аягүй ач холбогдолтой учраас тэндээ шинжилгээний чанар үрд дүнгийн одоо
сорилтын үрдэнгийн хариу бол аюулч бол тий. А тэн дээр шинжилгээ хийхэд таны тухайн тавцлын тохиргоо за тухайн одоо нэг ажилтны мэрэгжлийн уур чадвар а дээрэс нь энэ дээр чинь бас нэг ашиглаж байгаа уруулж бодисууд орж байгаа. Тэгээд стандарт референс материалууд нэгаа. Энэ бүгд нийлжиж тухайн үрдэнгийн одоо яг нэг чанар одоо чанар ингээ нөлөөлж байгаа байхгүй тэгжээж үрдүн яг тий одоо та нар тэр үрдүнгээр ингээ нэг дата өгөх гэж байгаа а яг зөвхөн портабл надад жишээ багч дээр гэхэд энэ алан хүчин зөвлөлд яг үнэхээр ингээ нэг нэг яг бүрдэж яг чанартай хариу гаргаж ийнө үгүй юу гэдэг чинь айгуу тийм асуултын тэмдэгтэй гэх юм да яг одоо мэрэгжлийн лабораторийн зүгээсэл тийм нөгөө нэг одоо сорилт гэх юм уу тийм шинжилгээний төрлийг бас нэг их ингээ нэг нэг дэмждэггүй тэр утгаараа бид нар бол нэг ерөнхийдөө дээжиг бүр одоо нэг процессын хайгаа тухайн нэг цаг цагийн дээж байгаа биш бол тий заавал нэг тухайн уурха дээрээ нэг эсвэл ард дээрээ ингэж шууд хэмжихгүй яг одоо тогтсон суурь нь лабораторид өгөөд яг ингэ нэг тохиромж хийгдсэн бүх нэг нэг одоо яг одоо стандарт референс материал оруулалт байцуудаа хэрэглэж байгаа тий ингэ тухайн одоо мэрэгчлэнүүд ингээд тус тусдаа ингээд бүтээгдсэн мэрэгчлүүд шинжилгээ хийж байгаа тэр байдлаар ингээд шинжилгээ өхөн илүү амжилттай болж байгаа байлаа. Дотор юм бол үзээтэй. За би өнөөдөр бас нэг юм хэлье. За одоо Отом Монголчууд 20 гаруй төсөл хэрэгжиж байгаа. За нэг төсөлд ойролцоогоор 2-оос 3 зарим 4 дэж байгаа. За тухайн нэг өнөөдөр насны дэжийн одоо төсөл тусгагддаг ханш бол нэг 1,500-аас 2 сая төгрөг байгаа. За тэгэхээр ч одоо жилд гарч байгаа энэ гадагшаа гарч байгаа хөдөлгөө насны зориулагдаад гарч байгаа мөнгөний урсгалыг бас дотооддоо хийгээд энэ одоо манай геологийн дүр харагтар тохиолд хөрөмжөөс хурдан янзлаа. Эндээ хийгээд сурчих юм бол одоо тухайн нэгжийн өртгөн буурах юм бол одоо нэг төслөөс одоо 2 биш 5-6 аваад эндээ ингээ их үрдүнгээ үрдүн цажуулаад манай улс чинь бас нэг аа чүтэсэн багш нар хийгээд байдаг нэг юм байдаг шүү дээ. Үндлгүй насны нэг юм понд байгаа шүү дээ. Тэндээ илүү хүмүүх юм бол манай геологийн судалгаа бол илүү их тулгуур үнэмшлийн чиглэлээр баталгаажчих байх гэж байна гэж бодчих юм л байна. Аа судалгааныхаа сүр базыг л одоо бодчих болох юм. Тэж үйл гэсэн юм. Тэжтэй орж байгаа юм шиг байна. Одоо хэмтгэн хийчих юм бол тоог нэмээд. Аа би энэ дэр ийм зүйл асуумаар. За яг ихэлээд 50 төсөл тий. 50 төсөл яг хичнээн үндлгүй насны чиг. Аа өгч байгаа. За тэгээ одоогоор та одоо компани захирал хүн бидний тооцож байгаа хаашаа өгөхөд хэлж байна. За манайх бол ерөнхийдөө төслийн хэмжээнд 6 интуиций бүрдэл байдаг. А тэрний бол 4-өөс нь ерөнхийдөө наав нэг төлөвлөсөн байгаа. За энийг бол манайх би бас өмнө нь бас төсөл хэрэгжүүлсэд оролцож ирсэн. Тэгээд манай төсөл бол ерөнхийдөө геологийн төвд лаборатори дамжуулч гэрн Японд гэж явуулдаг л да. За одоо тэгээд юуг одоо энэ лабораторийг бас хүлээж юм ашиглалтанд орчих юм болоо гэдэг. Тэгээд орчих юм бол геологийн төвд лабораторийг газар хүлээлтийн байх. Нэг одоо нэг юм баг залгахчул болчиход байна гэдэг лабораторийс найз нөхдөөсөө ажлуудыг асуухаа тэгэхэд байна шүү дээ. Нэг юм хопчул болох гэсэн. Тэгээд Монголд та хийчин л гэдэг байна шүү дээ. Тэгээд өртөг маань багасаад ирэх юм бол тоо маань юм гэдэг тийм үрдүн маань өснөл гэсэн үг багхгүй тийм. За одоо бас юу юм бэ? Одоо шууд зөндөө бас гадаад дотоодтой дотоодын эрдэмтэд офисын хөрөнгө шугамар биш өөрсдийнхөө судалгааны ажлын шугамар олон одоо нас шилжүүлж байгаа юм бүгдүүд ялангуяа борчин за тэгээд уусгалын жилүүд тунгаш бүрүүдээр нас хийгдэж байгаа. Хийгдэж явж байгаа. Ялангуяа Оросын том том төслүүдийн одоо зөвлөө наснууд хийгдэж байгаа. Амтай нар уугаар одоо ер нь бол Монгол орны их их бүхэл хэсгээ. Аа тийм учраас энэ төрлийн ажил хийж байгаа хүмүүс мэн тэр судалгааны ажлын үр дүн одоо сонгохгоор ачаашгилах ашиглах. Аа өөрсдийн дарамт. Яг л чинь нөгөө нас хийлээ тэгэл энэ чинь нэг юм тэр насныхаа үр дүн заа нэг ойрцооны жилийн дараа шүү хийгдүүлчихдэг байхгүй юу. Тэгээд хэдүүлгүй тэр насны дээдүүс өндөө гарч байгаа. Тийм учраас тэгээд одоо хийж байгаа геолог үр дүн мэн тэр дээдүүдтэй танилцаж тэр насны үр дүн өөрсдийн судалгааны файлд ашиглах хэрэгтэй. Тэгэхгүй л одоо аюул нэг газар ингээ нас хийц мэдээ яг хажууд нь мэдхгүй нөгөө насыг дээж аваад настаа үгүй
шалт юм яг өргөө заатал гарах бас магадгүй. Зөв. Энийг бас анхаарал өгнө тий. За тий. За би бол дараагийн сэдвийг бол тендерийн төсөл болон нэгжийн өртгийн талаар оруулах гэдэг юм бэ. Дээр бас зөвхөн билег цус болцсон байгаа юм даа. Ер нь бол жил тур дундсаа нэг 20 тэрбум орчим төгрөг улсын дэвсүүр зүүр судалгааны ажил зарцуулаад байгаа. Аа магадгүй одоо энэ одоо комитет болоод шүү дээ эдийн засгийн боломжийн одоо өсөлттэй гараад ирэх юм бол нэг бол яамнаас бол өсвөлөө өсөх нэмэх бодлогыг баримталж байгаа юм. Аа юм шиг байна. Тэгэхээр би юу энэ дээр боловч асуух гэдэг юм хэлээ. Ер нь энэ сүр судалгааны ажлыг хийж байхад нэгжийн өртгөн магадгүй тэр Монгол алтаад тэр одоо уул уулах юм биш үү тийм ээ тэр дорнод Монгол дрийн нэмэгдэл юм тэр дорнод Монголд тал хэрийн бүс байгаа нэгжийн өртгийн зөрүү гэж байх юм. Ер нь бол одоогоор үлдэг тэгэж ялгсан бол байхгүй. Зүгээр миний харж байгаа бол энэ гэхдээ бид нар бас нэг буруу жаадад бол биш. Ер нь буруу гэж хэлээд байгаа биш. Ер нь бол маш хөсөлттэй яваад байгаа. Ер нь бол 10 жилийнхаа өмнөхөөс бол бид нар хамгийн анхны миний явжсан тендер бол нэг төсвөнд тухайн тендер төсвөнд 100 хэдэн сая төгрөг байсан байна. Тэгэхэд одоо бид нар чинь тэрдээ дүүлэх хэмжээний том хэмжээний ажил бол одоо бараг тэрбум гар авцсан явж байгаа шүү дээ. Ер нь бол 780 сая шүү. Тэг багадаа 780 сая л байгаа шүү дээ. Тэр нь бас сайжаад явж байгаа. А тэгтээ бас мэдээж тэр бид дуурдах шаардлагатай зүйлсүүд бол бий. Бензиний үнэ байна. Бид нар чинь одоо жил олон тосч шүү дээ миний хэлэхэд. За тэгэд сайн дээр бас тасуумаар юм даа. Нэгжийн өртөх юм бол тийм бүсэлтийн стандарт бол ерөөс байдаг юм байхгүй. За окей. Тэгвэл ингээд тэрэн дээр бол бас байос хэлэх өх нөгөө яг өндрийн нэмэгдэл энэ төргээд бас байх шаард байж байгаа. Ер нь бол өмнө говьд хийж байгаа ажил тийм хэмжээний талбай хэмжээний үед ижил тэгээд энэ хөвсгөлт хийж байгаа ажил байх тийм ээ. Тэр хоёрын харьцуулт бол бас өндрийн нэмэгдэл байх хэрэгтэй тийм ээ. Тийм. Талбай одоо нэвтрэлтийн зэрэг анх бол тийм зэрэг өндрийн заавар болж байгаа. Тийм. Энийг бол заавар дурдаад өндрийн нэмэгдэл хуучин бол байсан шүү дээ. Одоо байхгүй болчиход байгаа болохоос тэрийг бол өндрийн зэрэг өндрийн зэрэглийн нэмэгдлийг одоо заавал явах хэрэгтэй. Энд дээр нэг нэмэгч зүйл бол яхаа геологийн тогтцоо. Тэр нийлмэл байх уу? Энгийн байх уу? Магадгүй тэр уулт ангаа бүсэд байгаа ч гэсэн геологийн тогтц нь нийлмэл биш бол мэдээж өртөг бол тэр нөгөө геологийн тогтц нийлмэл гэсэн бол хийдэг ажил нь бол жоохон хорийн нэвтрэлт бол яригдаа явчихсан нийлмэл. А тэгэхээр би эндээ болоо дахиад нэмэлт асуулт асуух гэж байлаа та нараас. Юу асуух гэдэг вэ гэхээр ер нь улсын төсвийн судалгаагаар одоо төсвөр судалгааны ажил хийж байгаа компани. За би энэс жаргал асууя. Аа жаргалнаас юу гэж асуух гэвэл улсын төсвийн судалгаагаар хийж судалгааны ажил хийж байгаа компани ер нь ашигтай ажилтай ашиг өстөө мөн. Тэр хэдий үг байдгийг. Чи энийг ягаад чамаас асууж байгаа юм гэхээр яг ер нь бол мэдээж улсын төсвөөр судалгааны ажил хийж байгаа компани чи судалгааны ажил ажилласан магадгүй бас нэг Японы янз нэгэн жишээ би чамд дуртасаа гэж бодлоо юм даа. Тэгээ мэдээж тий одоо улсын төсвийн тендер авч байгаа компаниуд маань бас тодорхой хэмжээний ашигтай ажиллах ёстой. А тэр тухайн компани болсон хүчин өөртөө байдал их чухал байна. Аа. Тийм учраас одоо зарим нэг гайгүй олон жил болсон компани гайгүй болсон хүчнүүдтэй байна. А зарим нь болохоор ерөөсөй гайгүй болсон хүчнүүдтэй ерөөсөй ингээд хувийн одоо хайгуулын компаниуд нь алдчихад байна л да. Бидний ажил хэрэгч юм. А тэгээд оронд нь ирж байгаа геологид хүнд өмж төгссөн одоо олонч нэр геологид туршлага багтаа. Тэгээд одоо энэ хүн бүлийн ерсэн тэр туршлага багтаа геологид шууд маш их хүн явж байна. А тэр ирээрээ а одоо тэр тухайн улсын төсвийн одоо тайлбарын чанар тийм ажлын чанар гэдэг тэр бас тодорхой юм жий буурч байгаа болов уу тийм учраас тийм учраас ухаан компани мэдээж ашигтай ажиллаад сайн болсон үчилтэй тогтмол цалин өгөх ёстой. Тэр л хамгийн одоо гол чухал асуудал. Тэр хэрэгээрээ одоо энэ улсын төсвийн одоо энэ тендерийн энэ одоо ажлын чанар үр дүн мэдээж сайжраа. Ер нь одоо сүр судалгаа танаас хийж байна тийм мэдээж одоо хэмжээний ашиг бол гарахыг компани зарлах хичээ ойлгомжтой.
гэхдээ нөгөө төлөвсөн ажилласаа гарах талтарчаас их л ярьсан. Тэгээ энэ энэс авах гэж энэс авах гэж зүг гэдэг асуулт яарч. За хэл хөвөөсөн болож хэлээрэ. Одоо энэ манай хийж байгаа ажлыг гэрээ буюу нуун дээр болохоор одоо өөрийн хүч гадны хүч гэж хоёр хуваагдж байгаа. За гадны хүчний ажил болвол яг л төлөвснийхэн дагуу гадны байгууллага гадны хүчд бол лаборатори орж ирж байна. Одоо гёв хийцэг орж ирж байна шийдэл тээ. Эднэр бол одоо ингээд гадны хүч болохоор яана. За одоо ашиг хаанаас олох вэ гэдгээ тэр өөрийн хүчнээс л гарч ирж байна л та ер нь. Тэгэл одоо өөрийн хүчнээс л одоо зохицуулна. Гэхдээ геологийн даалгавраа биелүүлнэ, ажлын хэмжээг биелүүлнэ. Манай хэрэгжүүлэх агентлаг бол энэ төр хяналтанд орох хэрэгжүүлж тухайн тухайн үеийн тайлангын авдаг болохоор. Тэгэл ер нь их политикл юм байна. Яг геологийн даалгавар дээр төвдөө хүн гэж байсан. Яг чи ялан даалгавар гэж орсон. Ялан даалгавар шилдэг чи зүгээр шалгалт компани ашиг тэмдэг гэж орсон. Энэ болохоор ерөнхийдөө энэ судалгаа хийж байгаа учраас энэ чинь улсын ажил. А улсын ажил учраас энэ дээр бол тусах нь бол чөлөөт. Ялан даалгавар гэдэг нь байна. Тэгээ энэ бол компани доктортой үйл ажиллагаа явуулж байна. Гэдэг нь болохоор чинь заагдаад компани ажиллаж байна гэхэл ер нь бас нэг үг байдаг шүү дээ. Компани ашигын төлөө биш зүгээр ажлын төлөө явж байгаа нь энэ нь ирээдүйд нь хэрэгтэй байдаг аа. Тэгэхээр ингийн үгээр хэлэхэд ч гэсэн захирал өөрөө компани менежментиг авч байгаа юм. Өөрөө компани зарлаж байгаа хэвээр. Тэгвэл захирал бол яг юм дээр л хөдөө очих маршрут хийхгүй. Яг л тэр мөнгөндөө л хөдөө очих маршрут хийх гэж нэг үг төсөж гсэн чинь тийм. Тийм үстэ эбнэр төсөлтэй гэж болоод. Би бас энэ шалтгааны асуусан шалтгаан бол юу ирэх гээд байгаа гэхээр ерөнхийдөө бол компаниуд бол мэдээж тодорхой хэмжээний ашигтай ажиллахад бол ямар процесс хийдэглэх гадны хөрөнгөөр бол угаас тэр бол боломжгүй. Тэр ингээд окей болчихж байгаа юм. Гэвтэл нөгөө нэг туршлагатай геологчийг авч өндөр цалингаар ажилуулах уу? Туршлахгүй геологчийг авч бага цалингаар ажилуулж энэ дундын ашиг хийх үү гэдэг асуудал гарчдаг. Энэ бол яхаар гоо төсөвтэй холбоотой дотоод гадны хөрөнгө төр гадаг компани ашиг болох уу гэдэг тухай юм байна. Тэгэхээр бид нар энийг бол ингээд юм даа. За тэгэхээр дараагийн асуудал бол мэдээж бид нар за төсөв нэгжийн үйл хэмжээ хэрлээ. Мэдээж энэ чанар чадамжийн хувьд асуудлууд гарч иж байна. Гэтэл усын төсвийн судалгааны ажлын үрдүн юу вэ? Өөрөө хөөж юу юм те? Ер нь одоо сүүлийн үед бас айгүй шүүмжлэлтэй болсон. 50,000 сүүл судалгааны ажлаа яг үндэ хэлцүүлээ 10 жил томоохон хэмжээний авалт илэрл олдсон байг. За илэрл бол байгаа гэдэг ордод болсон гэж хэлдэг юм тийм. Тэгэхээр ер нь яг ямар асуудал байгаа юм бэ? Ягаад одоо сүүлийн 10 жил ийм хэмжээний ордыг олж чадсан уу? Энэ тийм дээр чи бас сүүлийн 10 жил ажилласан юм тийм. Тэгэхээр яг энэ нөгөө бас нөгөө одоо хаан 50,000 хийж байгаа гэдэс шалтгааллахад байна л да. А гэхдээ дээр нь энэ чинь нөгөө бид нэр ах хэлээд судалсан судалгаа чинь 200,000-аас эхэлж байгаа. Тэндээс бид дараа нь энэ хэсгийг бид ахис нарийн судалгаа шаардлагатай байна гэдээ талбай ялгаж өгч байгаа. Үүн дээр бид 50,000 ажил хийгээд ээл үнэлгээ хийгээд ээл үнэлгээний одоо эхний талбай гэдэг юм уу те цааш нь ингэ ялгаж өгч байгаа шүү дээ. Энд чинь дотроо бас нөгөө эхний талбай чинь бас нөгөө хөл төлөө ашиг нь хэлж дунд нь явж байгаа. Тэгэхэд бид нар тийм том хэмжээний орд олоогүй ч гэсэн тэр дунд бас нөгөө жижиг одоо жижиг ордууд бол зөндөө л байгаа. Юу харж байгаа бол энэ жижиг шороо ордууд явж байгаа. Бид нар мэдлэхгүй бидний одоо тоо баримтгүй хэлждэг байл та. Тэгэхээр Джон Шигэл байна, одоо алтны шороо ордууд байна, алтны сулууд байна гэдэг нь бидний тоо баримт авчдаггүй юмуд бол бас үр дүнгээрээ бол дунд нь ороод явж байгаа. Би тэр энэ дэр яг юу ярих гээд байгаа гэхээр мэдээж орд бол олоогүй гэж хэлэх нь айлын үр дүн гэсэн тийм хэрэг бид тийм утгаар хэлээ. Томоохон хэмжээний орлого юм уу? Аа нэг юм зүйл харагдаад байна. 50,000 сүр судалгааны ажил хийгдээгүй байхад 200,000-аар хувийн компаниуд лиценз аваад орд олчдөг. Нөгөө боломж олчдөг. Аа гэтэл тэрнийх нь хажууханд өгсөн 50,000 гэдэг юм уу? Нэг бол 50,000-ийн судалгааны ажил хийгээд тэндээс юм олоогүй гэдэг юм уу? Тэний ийм зүйл хаддаг. Энд дэр би юу хөлөө тутагс гэж хэлэх гэдэг үү? Ер нь 50,000 сүр судалгааны ажил өөрөө гүний шатны судалгааг их цаг болсноо гэж бодож байна. Үний шатны судалгаа их болсноо. Болгүй яах вэ? Ер нь бол манайх чи одоохондоо зөвхөн өмнө талаас явж байгаа шүү дээ. Геологийн судалгаа яваад тэгээд ийгүр маршрут хийгээд одоо сууг тавьж суулгах. Сууг тавьтал уулын ажил явж байгаа тийм ээ. Эрлийн шатнд бол тийм. Тэгэхээр одоо бол эрлийн шатны дараагийн ажил бол 50,000-ны төсөл дээр гүний судалгааг заавал оруулж ирэх зүйтэй. Ер нь бол цаг нь угаасаа болсон байна. Тийм ээ. Ер нь гадны одоо хэлэлт байна тийм ээ. Энэ бол юунда 50,000-ны зурглалын ажил зайнаас тамхан судлалын аргыг маш их төлхөө аваад араас нь юуны наривч зэрлийн ажлууд яваад тэгээд бүхний судалгаа шууд явдаг болсон байгаа шүү дээ тийм юуны улсын хөрөнгөөр. Тэгэхээр манайх ч гэсэн ер нь бол SJS буюу энэ зайнаас тамхан судлалыг оруулж эхний суур судалгаан дээр
Анх хахас өмнө 2 сарын хугацаанд зайнаас танд судлалыг маш нарийн яваад, араас нь хээрийн дурлалын ажил явагдав. Тэгээд нарийнсэн эрэл дээр гүний судалгааг оруулж ирсэн зүйл юм байна. Тэгэхээр энэ дээр одоо манай төр төсгийн хаас ерөнхийдөө хууль шийдвэрдээ оруулж байгаа тийм ээ. Журмаар шийдтгэ юм яа гэдэг тийм ээ. Ийм л өөрчлөл юм бас оруулах зүйл тийм. Тийм. Тэгээд яг хаа 50 мянга чи өөрөө зорилго нь болохоор нэгт бол геологийн зураглал, хоёрт бол ерөнхий эрэл. За геологийн зураглалтэр бол угаасаа авч хэрэгжүүлэх, баримтжуулах ажлаа хийчин. Ерөнхий эрлийн ажил дээр одоо илрэл одоо манай хийж байгаа геологийн даалгаврын нөхцөл бол ерөөсөө илрэлийн хэмжээнд судлаад илрэл гэж дүгнж өгөхөөс а тэрийг яг одоо газрын гүнтэн нэгтгээд энэ тухайн одоо сувгаа баримтжуулсан биеийг доор нь нэгтлж баталгаажуулах өрмийн ажил нь байхгүй учраас тэрний дараа дараачийн орд болох болохгүй бид нэр тогтоож үл чадахгүй байна. А хэрвээ үнэхээр хөмрөл эрсдэлтэй байгаа доор нь өрөнгөлгийн ажил хийгээд тогтоод өгчих юм бол бид нэр ерл үнэлгээний ажил хийгээд өчөж ийн гэсэн. Тэгэхээр бол энэ 50 мянга төгрөг одоо өрөнгөлгийн ажлыг илүү дэлгүй бас тавьж өгвөл энэ дараагийн орд болох нэг том шалгуур ажил гэж юм аа. Дахин дахин ажил явахгүйгээр тийм ээ. Тийм үү. Эрлийн шатны ажил юм чинь эрлийн 2 цаг юм уу тий? Тэр нь хичнэ үнтэй гэдэг юм тий. Тэр тэрийг бол 30 метр юм уу тий? Зүйлөх байцаагаар тий. Яг хаа энэ гүний судалгааны ажил зөвхөн одоо төр өмжт том том компаниудыг бас татан оролцуулж тийм гүний судалгаа санхүүжилт тийм ээ төр өмжийн одоо том том компаниуд шүү дээ Эрдэнэс Монгол Эрдэнэ Дүүрдэр гэдэг ч юм уу тийм энэ компаниудыг тодорхой хэмжээгээр татан оролцуулах маягаар одоо гүний судалгаа хийлгүүлээд за тэгээд дараа нь энэ компаниуд минь одоо тухайн хэрэг орд болох боломжтой компаниудтай цаашдаа өнөөдөр татах ч юм уу IPO хийх ч юм уу өрнгийн биштэй тэр төр өмжт компаниараа дамжуулж мөнгө босгох тийм бий бас болох юм. Тэгээ бас тэгээ эн чинь нөгөө 50,000-ийн хаас судалгаатай уялдуу өгч байгаа байхгүй бид нар суурийг тавьчлаа. А төр өмжт компани тэндээр нь одоо ороод яах санхүүжилт яагаад босгоод тэгээд эргээд нөгөө 50,000-ийн хаас ажлыг буцаа санхүүжүүлчих юм тийм. Таа бас тиймхүү бас байж болох л юм. Санаа нь бол яг одоо 50,000-ийн тендер хитмэс үр судлааны тендер бол өрмийн ажил хэрэглэхгүй а өрмийн буюу тэр одоо гүний шатны дараачийн ажлыг бол тэр төрийн өмч бус компаниудаар хийсэх болох юм аа санаа. Тийм тийм. А мэдээж яг гэхдээ хоорондоо жоохон уялдсан мэйлтэйгээр шууд салгах биш. Одоо тэр тендер авсан компани тэр осенси биш одоо төрийн өмч компаниудаар ингээм хамтарч ажилладаг уялдаа таа тийм. Ингээд жоохон уялдсан мэйлтэй. Хийж бас ажиллавал бас зүгээр л тийм бид нэг энэ талаар дахин үлээ дэлгэрүүлнэ. Би бол арай нэг өөр төсөл бас ярьцгийг бодож байгаа юм тийм. Тэгэхгүй шууд уусан төсөөс гүний судалгаа өрнөдгөн гүйчэн тэр өрнөдгийн ажлын зардалтыг төр өрнө дийлэхгүй байна. За тийм. Энэ талаар бол бид нэр дахиад ер нь бодлого дээр бол бас нэлээд ярина. Аа тэгээ одоо би яг юу асуух гэдэг вэ? Ер нь энэ шат талаар одоо гадны зарим нэг жишээ орнууд дуудах юм боломж байна уу? Одоо 50,000 судалгааны ажил дээр эн он илүү эн та шатны одоо суурь судалгааг өлүү хийж байна. А энд бол өрөмтэй гоё явж байна гэх юм уу. За яг би бол солонгосын зарим жишээг мэднэлтэй яг уншижсэн тохиолдлын аль нэг. Тэрэн дээр юу вэ? Солонгос өөрөө яг магадгүй газар нутгийн жижиг тал шиг байна тий. Гэхдээ тэднийх бол 50,000 суурь судалгаага өрмийн одоо судалгаатайгаа тий геобизикийн цогц судалгаатайгаа цогц тэнд бол мэдээж бүх төрлийн одоо цахилгаанаас гадна солонгосын шатны ажлуудын давхар давхар гэхээр ингээд талбай хэмжээ тэгэхээр ингэж явуулж байгаа. Тэр мэдээж энэ шатны сүр судалгааны ажлыг өлүү сайн хийж байгаа зарим нэг орны жишээнд байгаа даа. Манайх бол яг миний хийж байгаа бол Оростой аюул хөч төстэй байна. Тэр ер нь бол Орос эсвэл гарч байгаа. Хятадд бол энэ тал дээр юу хийх вэ? Хятадд бол ер нь бол одоо сүүлийн үед хамгийн айл тэрний ярьсан. Сүүлийн үед бол хамгийн өмнө төлж байгаа процесс зайнаас томсрол. SGS технологийг хамгийн түрүүнд дээр тавиад тэр SGS технологи явсны дараагаас ерөнхийдөө суур судалгааны ажил руугаа ороод хэрийн шатны судалгааны ажил руугаа ордог байхгүй юу. Тэгэхээр хамгийн үр дүнтэй хэсэг гэсэн газар дээр очиод эрлийн шатны ажил хийгээд байгуулсан шатны ажил хийгээд ер нь улсаас ирсэн бүх хамаарлалтаар бүх ажил явагдав. Тэгээд би энэ дээр бас нэг юм хэлэх мэдээлэл хэл тав байдаг тийм ээ. Ерөнхийдөө гүний судалгаа хийлээ. Тэгээд одоо Австрал
ер нь бол өрмийн датага бүх юм ингээд нээлттэй байж идэг те өрөнгөөр бол тэр талаар бас ирэн тийм ээ одоо бүгд яг ярих юм авалт те ер нь бол тийм бас тэр талаар яхаа төлөвийн орсон байгаа тийм энэ дээр удвал дээр ярих ч юм уу нэг бол магадгүй тодруулж асуух нь байна аа за яг лабораторийн зүгээс бас нэг одоо энэ офисын төсвийн цэслийн ажлууд дээр тийм ээ би түрүү хэлсэн бид нар бол ингээд ажиллах хамтарч ажиллах аюул сонирхолтой байдаг аа лабораторийн хувьд бол хамтарч ажиллаж байгаа жишээнүүд ч бас байгаа аа гэхдээ бас хамтарч ажиллаж чадахгүй жишээнүүд ч бас байгаа тийм энэ дээр яг одоо нэг бодлого дээр нь ч юм одоо нэг бодлого журмын дээр одоо усын төсвийн ажлыг бол усын төсвийн юу гэдэг нь төсөл төрийн өмчт компаниар төрийн өмчт лабораториар хийх ёстой гэсэн тийм журам байдаг юм уу тэрэн дээр болохоор над зөөр ингээд нөгөө нэг ингээд мэдээлэл нь одоо нэг авч байгаа мэдээлэл нь заримдаа болдог юм шиг заримдаа болтгүй юм шиг ингээд нэг яригадаад байдаг учраас яг болдго юм уу яг болдго юм уу тэрийг бичсэн юм байх юм уу гэдэг асуулт байна. Тэр одоо яг одоо тэрнтэй байгуул гэсэн зүйл байх зам байх. Гэхдээ төрийн өмчит лабораторитой байгуул гэсэн юм бас байх уу? Байх уу. Тэгээ одоо чийлэн манай гэрээн дээр бол геологийн лаборатори танай хоёр байгаа шүү дээ. Тэгээд одоо хамаагүй сонголт. Гэхдээ бас геологийн төв лабораторио бас шууд сарьялдахгүй бас дэмжин ажиллах хэрэгтэй. Бас нэг улсын ажил учраас улсын байгууллагатай тодорхой хэмжээгээр. Тэр нь яг зал дараа байд юм уу? Энэ зүгээр нэг бичгтэйгүү. Ер нь аль болох нэг техник хангамж тийм ээ. Манайх бол техник хангамж байна. Тэгээ боловсон хүчтэй. Аль болох төрвийн шуурхай аль ямар одоо бид нэр хэр явж байхад мэдээлэл дата бид нар дээр ирж ивэл бид нэрт ашигтай байхгүй. Оо энэ цэгүүд дээр очиж дараагийн шинэ дэжлэл хийвэр зүгээр юм байна. Энд чинь юм дээр нэг сүрхий хөвлөлтэй байдаг энд дээр сэжлэгний ариу арай өөр хэвсэн байвал бас аргаа өөрчлөн штэ бид нар тийм ээ. Ер нь бол хамгийн гол нь цаг хугацааны хувьд их шуурхай байх хэрэгтэй. Хоёрдугаар нь үр дүн найдвартай байх хэрэгтэй. Тэгээ бид нар дээр үр дүн найдвартай ирэх юм бол бид нар хэр явж явах та арга ачлаа өөрчлөх юм уу тийм ээ орон сайжруулах орон сайжруулах дэжлэлтийн аргыг өөрчлөх юм тийм үү хувийн шилдэл манайх ч одоо нэг хувийн компани тийм ээ төрийн өмчлөлт тэгэхээр энэ хувийн одоо лабораторийн зүгээс ингээд харахад бол энэ дээр мэдээч хэрэг хувийн лабораториудыг бас ингээд оролцол маяг байхгүй юу ягаад тэгэхээр түрүүн аюул их төсвийн одоо нэг санхүүжилтийн асуудал яригдаад байна л да тийм ээ тэгэхээр тийм ч өөрчлөлттэй байж ийж олон ингээд хувийн шилдэл ингээд оролцож ийж илүү мэдээч хэрэг үнээр ч илүү өөрчлөлттэй байна одоо төрүүн шуурхай гэж өөрчлөлттэй байж ийж нөөцлөлийг нь сайжруулдаг гэсэн юм энэ зүгээр энгийн цацалын хувьд тийм ээ тэгэхээр энэ дээр заавалжгүй төрийн өмчит гэд байхгүй тийм ээ энэ дээр нь одоо нэг оролцох боломжтой хурдан шуурхай та нарын одоо тавьж байгаа шаардлагыг нийцэлт одоо тэр төлбөрийн асуудал тийм хугацааны асуудал дээр шинжилгээний чанарын асуудал дээр тийм ээ тавьж байгаа шаардлагуудад нийцэж байгаа лабораториудыг бүгдийг ингээд аль алингийн ижил ингээд нэг боломжтойгоор тийм ээ оролцоулбал их зүгээр юм болов уу гэж одоо жишээлбэл хараад байна. Ер нь бол оролцоулж аа тийм мэдээч төрийн өмчлөлт лаборатори гэж тийм ээ төрийн эмчнээс ч бас ярьж байгаа л та ерөнхийдөө эргээд одоо энэ нөгөө нэг эмчэн а осын төсвийн ажил хийж байгаа учраас хяналт гэдэг юм байна шүү дээ. Тэгэхээр шинжилгээний төсөө хяналт байгаа. Гадаад хяналт заавалжгүй байгаа. Тэгэхээр гадаад хяналтыг магадгүй өөрөө төлхөө нөгөө нэг төрийн өмчит лабораториор хянуулаад а яг үндсэн ажил дээр тийм ээ шуурхай байх ёстой одоо энэ тэгээ бусад ингэ шаардлагууд дээр одоо бусад хувийн хвшлийн шилжилтээс чээс лабораторитик ингэж оруулах нь бас айгу тийм ингээ хамтын ажил тийм ээ бас зүгээр та нарын гэсэн хүсэл байгаа дотор хүмүүсийн хурдлаа шуурхай үр дүн чанар дээр бас ингээд зүгээр юм болов уу гэсэн тийм санаатай байна. Аа за ямар ч юм ингээд оо бидний хурдлагыг хүлээн аваад оо ирсэн удвал баярлалаа. Тэгээ би удвал юу гэж хэлэх гээд байгаа гэхээр ер нь бол геологичд бол одоо дэвтэр дээр бичдэг тархиндаа төсөөлдөг өөрсдийнхөө зурган дээр зурдаг энэ бүх зүйлийг мэн бодит зүйл болгож одоо геологичдын хүсэл тэмүүллийг тоон зүйл рүү бодит гар баригдах зүйл рүү оруулж өгдөг лабораторийн төлөөлөл болж ирсэн. Яс чийж баярлалаа. Тэгээд мэдээж дараачийн сэдвээр ярилцахад бол бид нэр дахин өөр хүн олж ярилцах учраас удаалдаа дахин ярилцлаа. За тэгээд одоо энэ тусгай дугаартаа өөрч оролцуулсан маш их баярлалаа. Ингээд лабораторид төлөөлөл оролцож байгаа болохоор энэ бол айгүй тийм та бүхнийхэн цаашдынхаа тэ ажил бас ингээд амжилт хүсье. Утгагүй болох гэдэг одоо баярын өдрийн минь ингээд орчлаа төрчээ. Баярлалаа. За баярлалаа.
Ты уехал в знойные степи, я ушел на разведку в тайгу. Над тобою лишь солнце палящее светит, надо мною лишь кедры в снегу. А путь и далек и долог, и нельзя повернуть назад. Держись, геолог, крепись, геолог, ты ветра и солнца брать.